Хэдүүлээ taste test хийж үзье за юу. Ийм лак юм дээр. Би энийг ингээд үгүй ямар айдас ямар юм тостой л байна. Let's try it. Яг лаачуу шиг л юм шүү дээ. 1083 84 384 дээр нэмсэн 1592 нэмсэн 3592. Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй ингүүл авч өг. Мэдэхгүй ингүүл авч өг. Мэдэхгүй ингүүл авч өг. Мэдэхгүй ингүүл авч өг. Тэн 8 юан уу? Тэн 8 юан уу? Э? Үгүй. Энэ усыг Монгол байхад уусан байхгүй юу? Тэгсэн чинь аймар гоё амттай байсан за. Тэгсэн чинь реал Хятадд орж ирчихэнгүүтлээ муухай амттай санагдаж шүү дээ. Ээ. Танаад л юм авч өгч. Э? Миний мөнгө. Үгүй. Би авч өгвөл би танд гомдохгүй. Үгүй, авч өг, авч өг. Яс авч өг. Э? Юу? Түрүү саяныхан. Тэр чинь аймар үнэтэй. Э? Э? Зүгээр байдаг л энгийн 8 8. Зүгээр л байдаг энгийн амттай. Зарим нь муухай амттай байдаг. Үгүй, над тэрийг тэр яг энгийн юм уу? Тийм, зүгээр л энгийн. Авъя. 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 Зүгээр л энгийн. Би чам Бээжинд очиж байгаад 3 4-ийг авч өгье. Бээжинд очиж байгаад. Бээжинд очиод би авч өгье. 3-ыг авч өгье. Үгүй. Үгүй, энэ дээр авч өг. Заавал эндээс аваад байвал энд бүр аймар үнэтэй байгаа байхгүй юу? Авъя. 8 юан монголоор хэдэн мөнгө гэж бодож байна? Үгүй. 1500. А? 200. А? А? Ямар ямар халуун байгаа. Энийг таардаг уу? Халуун ногоо. Биш. Жоохон л. За маа энийг аваарай. Ингэ нү? Аха. За энэ ийм сухаж байгаа юм. Аа. Татаарай. Аа. Гоё юм байна уу? Гүш. Таггүй болсон шүү. Уг нь зүгээр л. Хувцсанд арчихгүй шүү. Хувцсанд арчихгүй. Маа энэ тор моронд арч тийм үү яа. Би сая. Энэ нэ аймар их байна. More than one simple. Би ой, би ой. Баяртай, тэгээд онгоцондоо эсвэл дараагийн юм авах таагдахгүй.. За, нэг иймэрхүү юм билээ. Тэнд ингээд нэг иймэрхүү за юу. Тэгээд энэ дээрээ за юу ингээ монгол бичгээр ингээ бичсэн. Тэгээд энэ ингээд announcement хийжтэй одоо юу гэх юм бэ? Одоо тэгээ тэдгээр онгоцны тэрмээр ингээд бууж шүү мууж шүү. Гэхдээ аймар лаг хэлдэг за. Би дахиад хэлвэл та хэд ингээд voice-аар ингээд биччихээ за юу. Ингээд voice-аар ингээд явуулчих за юу. Аян хос гэж даатгах хүмүүс анхаараарай. 2 Тэгээд 9 5 6 6 4 0 яаж Ээж 1 Яг юм хүрч ирсэн байна. Баярлалаа. Ястаа чи эхнээсээ хүлээж байгаа за юу. Онгоц руугаа орох чинь. Final 电梯上行，请扶好站稳。 Ямар мэдээ дээшээ гарсан юм шүү. Нааш үгүй болоогүй. Энийг харж ойроо. Ийшээ сууя. За. За маяр. Манай найзтай уулзах уу? Инсан. За энэ чи суух уу? Би найзтайгаа сууна. Би тэгэл дүүтэйгээ сууна. Ингээд Squishy ялсан. Squish а? Тэгээ. За. Та хариулж байх юм уу? За, тэгээд онгоцондоо ороод уулзъя да. Хэддүгээр gate? Gate number 2 гэхээр яг энд байгаа юм байна. За, онгоцондоо ороод уулзъя. Би ч юм шүү. За. За, яриад яваарай. За, яриад. За. Одоо онгоцондоо орох чинь. Хаашаа юу бэ? Одоо жинхэнээсээ бэж явах тий. Одоо автоогоо явах чинь. Ага байхгүй штэ. Ага ирж байгаа юу? А ирж байгаа. Хой, манай найз. Та явж байгаа, явж байгаа, явж байгаа. Үгүй үгүй үгүй. Орилохгүй. Толгойн онгоцны толгой харагдчих. 你好。 39，39。晚上好。 За 33 энэ 43 биз дээ. А, 43. А, тийм ээ. За, би хажууд хоёр цонхны хажууд сууж ийн. Би цонхон талдаа суусан. Хоёр талаасаа би чам. Тэгээд ер нь ийм л юм харж байна да, миний view гэвэл тий, ер нь first time flying, анх удаа. Life vest under your seat гэнэ байна уу найзуудаа? Байна. Би чи ингэж суудаг гэсэн чинь тий. 33 А гэж шүү дээ. Би 8. Slay. Ер нь бол анх удаа нисэхэд гоё байна. Гоё байна. Тэ? Битгий оролдоорой. Энэ юу вэ? Ингээ ширээ олон. Энэ аймар юу? Энэ ер нь битгий урж байгаарай за юу. Энэ аймар их бактеритай. Ер нь цэвэрлэдэггүй. Нэр тийм. Би онгоцонд ерөөсөө шээж удаж байгаагүй. За, миний бүгж байна. Хөдлөхөөр уулзацгаая.. За тэгээд ер нь хамгийн сүүлд нь гарын шиш бодож би ингээ хоёр цонхны хажууд байна. Харин тийм байна тий. Сая дараа нь Онгоцноос буучлаа. Нөгөө шинэ нисэх буудал гэсэн тий. Шинэ онгоцны буудал дээр ирсэн, одоо ачаагаа авах гээд явж буй. Манай ээж байна. Манай ээж байна. Удахгүй манай аав ирнэ. Тийм ээ. Аа, энэ нэг мэдэхгүй нэг юм дэлгүүр. Би ирээ дөрөв юм уу таван зорилготой байсан. Хамгийн их Starbucks, үгүй Starbucks энэ McDonald's идэх. Дараа нөгөө нэг од болоод байгаа нөгөө нэг манго peach мич зарим идэх. Тэгээ дараа нь мэдэхгүй. Тэгээ дараа нь мэдэхгүй.